За, эмч нарын баярын мэндийг хүргэе. Аа, баярлалаа. Хамт олонныхын зүгээс эмч нарын баярын мэндчилгээ хүргүүлж байна. Оо. За, баярлалаа. Одоо Алтан цэгцөөхөө өрхийн эрүүл мэндийн төвийн дарга Хулан тандаа болон ажлын хамт олонныхын зүгээс эмч нарын баярын мэндчилгээ шиглүүлж байна. Аа, за, баярлалаа. Манай хамт олон бүгд байна. Та бүхэндээ баярын мэндийг хүргэе. Солиоч нараас нь эмч нарын баярын мэндчилгээ хүргүүлж байгаа юм байна. Дарга Б Хуландаа хамт олондоо. Ингээд та бүхэн маань эмчийн алдар хэмээх дуучин хангалын уран бүтээлийг хүлээн аван сонсоорой. Мөн бас та энэ баярт мөчөө хуваалцан хөтлөгчийн бичлэг болгон хадгалаж байна. Ямар дуу сонсох уу гэдгийг бас бодож байгаарай. За. Эрүүл мэндийн сахиус та бүхэндээ талархан энэхүү мэндчилгээг хүргүүлье. Өглөө бүр хүний төлөө сэтгэл гаргаж, өрхийн гэгээ мэт халамж түгээдэг та нартаа баяр хүргэе. Өвдсөн зүрхэнд нь итгэл бэлэглэж, өр зөөлөн ухаан тэнгэр эмч нар та нар минь юм шүү. Хүн бүхний төлөө амралтаа амарсан, хүнд үг хэцүү мөчийг ч сэтгэлээрээ даадаг. Хайрлаж асарсан, тэвчиж ойлгосон та нарыг хүний ертөнцөд хайрын шидэт гартан гэж нэрлэнэ. Өрхийн эмнэлэгт жаргалын дуудлага тасрахгүй, өвчтөн бүхэн та нарын түшиг болгож итгэж ирдэг. Өвдсөн хүн бүрт амьдралын итгэл өгдөг, үзүүрт нь гэрэлтдэг шүзэн шиг л ийм сайхан ажил та бүхэн маань хийдэг шүү. Нүдэнд нь гэрэл, зүрхэнд нь дулаан бэлэглэдэг энэ сайхан ажилд нь амьдралд нь аз жаргал сайн сайхныг хүсэн ерөөгөөд энэ сайхан эмчийн алдар хэмээх уран бүтээлийг баярт мөчийг хуваалцан ишгэлүүлье. Өглөө бүр өгийн сайхныг хилэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонний дунд од мэт гэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай. Эмч нарын баярын мэндийг та бүхэндээ хүргэе. Бид бүгдээрээ хамтдаа эмчийн алдар хэмээх дуучин хангалын уран бүтээлийг хамт олонд нь зориуллаа. Мэдээж таныг төлөөлөн бас энэ баярт мөчөө хуваалцсан нэг дуу сонсох энэхүү боломжийг олгодож байгаамаа. Та бас баярт мөчөө хуваалцсан эрхэм одоо хамт олондоо зориулан юу гэж хэлмээр байна? Ямар дуу ишгэлүүлмээр байна? За, хамт олондоо баярлалаа. Үнэхээр гэнэтийн бас мэндчилгээ байлаа. Үнэхээр таалагдлаа. Тэгээд эрүүл мэндийн үйлд хамтдаа зүтгэж байгаа та бүхэндээ баярлалаа. Тэгээд захиалах дуу маань энх зуулийн хүний сайхан сэтгэлийг сонсъё. Та бүхэн маань бас яг одоо баяраа тэмдэглэж байгаа, ажлаараа маш их бахархаж байгаа, жилд нэг удаа тохиодог олон улсын эмч нарын баярын өдөр тохиож байна. Ажил үйлс тань үргэлж өөдөө амжилт бүтээлээр дүүрэн, ар гэр тань аз жаргалаар гэрэлтэж, авралын гар тань үргэлж тэнүүн байгээ. Эрүүл мэндийн салбарын алтан гартнууддаа эмч нарын баярын мэндийг дэвшүүлж байна. Ингээд хүний сайхан сэтгэл хэмээх уран бүтээлийг та бүхэндээ ишиглүүлье. Хүний сайхан сэтгэл хэмээх уран бүтээлийг сонсоод уцт мэндчилгээ маань энэ хүрээд дуусаж байна. Өнөөдөр эмч нарын баярын өдөр тохиож байна. Хөтлөгч хүний зүгээс алтан цэгцүүхээ өрхийн эрүүл мэндийн та бүхний хамт олонд эмч нартаа зориулан шүлэг зохиогдсон байгаамаа. Ингээд өөрийн зүгээс сэтгэлийн үгээ та бүхэнд бас уламжлан хүргэе. Эрүүл мэндийн сахиус та бүхэндээ талархъя. Өглөө бүр хүний төлөө сэтгэл гаргаж, өрхийн гэгээ мэт халамж түгээдэг та нар минь, өвдсөн зүрхэнд итгэл бэлэглэгч, өр зөөлөн ухаан тэнгэр эмч нар минь, хүн бүхний л төлөө амралтаа амарцан, хүнд үг хэцүү мөчийг сэтгэлээрээ даадаг, хайрлаж асарсан, тэвчиж ойлгосон та нарыг хүний ертөнцөд хайрын шидэт артан гэж нэрлэнэ. Өрхийн эмнэлэгт жаргалын дуудлага тасрахгүй, өвчтөн бүхэн та нарыг түшиж итгэж ирдэг, өвдсөн хүн бүрт амьдралын итгэл өгдөг, үзүүрт нь гэрэлтдэг шүзэнчил байдаг. Нүдэнд нь гэрэл, зүрхэнд нь дулаан бэлэглэж, нэг ч үггүйгээр эдгэрэлд итгүүлдэг. Нар шиг гэгээлэг усаар сэтгэлээ тэвтээдэг. Нийгмийн бахархал болсон эмч та бүхэндээ баярлалаа. Ажил үйлс нь үргэлж өөдөө амжилт бүтээлээр дүүрэн байг, ар гэр тань аз жаргалаар гэрэлтэж, авралын гар тань үргэлж тэнүүн байг. Эрүүл мэндийн салбарын алтан гартнууддаа эмч нарын баярын мэндийг дэвшүүлж байна. Ингээд совилогч нарийн зүгээс хамт олонныхын зүгээс эрхэм дарга би Хулан танд энэхүү мэндчилгээг төлөөлүүлэн мэндчилгээ дэвшүүллээ. Та энэ байрт мөчөө хуваалцан одоо хамт ажиллаж байгаа мөн эмч нарын баяраар тохиолдуулан юу гэж хэлмээр байна? За, баярлалаа. Одоо миний эмч нартаа олон улсын эмч нарын баярын мэндийг хүргье. Дэлхийн эмч нарын баярын мэнд хүргье. За, ингээд гэнэт баярлаж байхад нь мэндчилгээ хүргүүлнэ гэж бодоагүй гэнэтийн байв. Гэнэтийн байлаа үнэхээр. За, хүн гэдэг бол сэтгэлийн амьтан шүү дээ, тийм ээ. Сайхан үгээр бид бүхэн маань баярлаж энэ сайхан урам зоригийг хамт олноороо авч тэмүүлдэг. Тэгээд хөтлөгч бичлэг болгон хадгалаж байна. Баяраа сайхан тэмдэглээрэй та бүхэнд амьдралд нь аз жаргал та бүхнээрээ маш их бахархаж байна шүү. Сайхан баярлацгаагаарай. За, баярлалаа. За, маш их баярлалаа та бүхэндээ амжилт хүсье. За, баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. За, баярлалаа.